Тий, сая бас гişүүд нэлээ чухал чухал саналууд ярьж байна. Энийг бид нар бас ажлын хэсэг байгуулах явцдаа гişүүд ярьж байгаа асуудлуудыг санхаарад явъя. Байнгаараас ажлын хэсэг байгуулагдана. Энэ дээр одоо бас тэр бодлогын асуудлууд, тодорхой хууль тогтоомжийн зөрчлүүд, за хуулинд байж байгаа салдаа дутагдал гажуудлуудыг засах энэ тал дээр бас илүү анхаарч ажиллана гэж бодож байгаа маа. Тэгээ энэ тал дээр бас манай гişүүд маань сая Сүхбаатар гişүүн хэлж байгаа тэр эерэг бол гоё гэж тий. Энэ бас бүгдээрээ эрэг хандлагаар бие биендээ хандаад аль болох одоо зөв зүйлүүдэд дэмжиэд хэлбэр төвш жоохон агуулга талдаа санхаарад ажиллая бүгдээрээ. Хэдийгээр одоо ард түмэн таалагддаг байж болно, сайхан байж болно. Гэхдээ л бидний бас зөв бодлого явуулах ёстой, алдаа дутагдал байдаг бол засах, залруулах ёстой. Энэ талдаа санхаарах ёстой. Хэлбэр нь агуулга илэрхийлэхгүй гэж ярьдаг шүү дээ. Тийм болохоор хэлбэр төвш жоохон агуулга талдаас илүү анхаарах. Энэ талдаа ер нь бас энэ танхимаас бас хил эрэг хандлага тогтоох эрэг бол гоё байх. Энэ тал дээр бас бүгд анхаарч ажиллах гэж бодож байгаа юм аа. Тийм болохоор хууль тогтоомжийн тухай хуулийг хэлэлцэх хэсгээ дэмжиж байгаа. Энэ дээр таа бүхэн бас яг ийм байдлаар ажиллах сандаасаа бас засах хөстө асуудал зөндөө байж байгаа. Сая бүрүүлж хэлж байгаа тийм үү. Ян занзын байдлаар алдаа дутагдлууд байдаг бол алдаа дутагдлаа бидний засах хөстөө. Тэр зөрчлийн тухай хуулийн дээр ярьж байгаа. Зөрчлийн тухай хуулийг шинжилсэн нар бол орж ин удахгүй засгийн бас орж ирэх юм байна лээ. Энэгээр бид нэр тийм үү торгодог шийдэгдэх гэдгээсээ илүүтэй эхлээд анх удаа алдсан бол алдааг нь сануулдаг, зөвлөдөг, тусалдаг. Үнэхээр одоо хилээд алдаагаа засахгүй бол түүнийг нь тийм үү одоо дахин одоо торгодог шийдэгдэх юм байх аргагүй хас болж байгаа. А гэхдээ түрүүн би хэлсэн шүү дээ 15 онд батлагдсан хуулиар торгуулийн нэг нэгжийг 2000 төгрөг тооцдог байсан 15 онд. Энийг 1000 төгрөг болж 2 дахин бууруулсан. 100,000 төгрөг торох байсан бол 200,000 төгрөг торохоор ийм хуультай байх. Юу 200,000 торох байсан бол 100,000 болж бууруулсан. 2 дахин бууруулсан. А гэхдээ л өнөөдөр сард иргэдийн нуруунд дээр бас том дарамт тулж байгаа. Тийм болохоор торох шийдэхээс илүүтэй урьдчилаад сануулдаг, зөвлөдөг, тусалдаг байя гэдэг байдлаар өөрчлөлт оруулах гэж байгаа. Ийм байдлаар бид нар бас хаана хаана одоо тийм үү гарсан алдаануудыг бол алдаануудаа засъя. А өшөө одоо төр бас бодлоготой байх хэрэгтэй. Төрийн бодлого тогтвортой байх хэрэгтэй. А төрийн бодлого бол хуулиар илэрхийлэгдэн тийм болохоор энэ хуулиудаараа төрийн бодлого тогтвортой байх, төрийн бодлого зөв байх энэ тал дээр л одоо илүү бас анхаарч ажиллая. Гэж одоо хууль тогтоомжийн боловсрон болох 2024 он хүртэл хийх бидний одоо ажлын чиглэл орчиж байгаа. Энийг бид хэлэлцээд явах ёстой. Бид үг хэлэхдээ хүртэл тийм үү бичдэг, төлөвлөдөг, боддог. Өглөө босоо тийм үү өнөөдөр ямар ажил хийх вэ? Өдөөс өмнө юу хийх вэ? Өдөр юу хийх вэ? Орой юу хийх вэ? Гэдгээ төлөвлөдөг, боддог. Үүнтэй адилхан 4 жилийн хугацаанд Монгол улсын хууль тогтоох энэ их хурл ямар ямар хуулийн дээр илүү анхаарах уу гэдэг нь чиглүүлээд баримжаалаад авчия. Засгийн газар маань оруулаад ирлээ. Энд дээр одоо гişүүд маань бас бодож байгаа, төлөвлөж байгаа хуулиуд юу байна? За мөн одоо засгийн газрын мөрийн хөтөлбөр Монгол одоо улс төрийн намуудын мөрийн хөтөлбөр суусан бодлого зорилтууд юу байна? Энэ болгоныг санаачлах бололцоо боломж өгөөгөр нэгтгэхэд нэг томоор нь харчия. 4 жилийн хугацаанд хийх одоо бизнес төлөвлөгөө бүгд зөвхөн авчия. Үүнийгээ тэгээд одоо эхний жилдээ, хоёр дахь жилдээ хэрхэн яаж хэрэгжүүлэх үү гэдэг дээр анхаарах одоо юм чухал бодлогын баримт хэч учраас бүгд бас дэмжиэд явъя. Энэ дээр харин бас гişүүдийн маар бодож байгаа, санаж байгаа, төлөвлөж байгаа бодлогын асуудлууд хууль тогтоомж суугаагүй бол а суулгах тал дээр таа бүхэн бас саналаа хэлээрэй. Тэгээд бүгд тээр хамтраад энэ хууль тогтоомжийг боловсруулах үндсэн чиглэлийг дэмжиэд а энэ дээр бас үлдсэн асуудлаа суулгаад явъя гэж хэлье. Баярлалаа. Өргөн гişүүн Жамбалын Гамбаатар. За баярлалаа. Ер нь бол Монгол